Энэ хүнийг Дорж гэдэг. Тэрээр Монгол улсын жирийнс нэгэн ажил эрхэлж амжиргаагаа залгуулдаг дундаж орлоготой иргэн. Дорж арх уух бүртээ гэр бүлдээ агсан согтуу тавьж хүндрэл учруулдаг байна. Арх танаа гэр бүлд хэрхэн нөлөөлдөг вэ? Гэр орны амгалан тайван байдлыг алдагдуулах, гэр бүлийн гишүүд байнгын төгшүүртэй байдалд байх, архны хэрүүл тасардаггүй, орлогын их усүр алдагдах, сэтгэл санааны хямралд орж, эрүүл ухаанаар сэтгэж чадхаа болох. Арх таны амьдрал болон гэр бүлийг тань үгүй хийн. Тиймээс яг одооноос архнаас татгалзая.